Манай улсын хувьд сүүлийн жилүүдэд гадаадын улс оронт хийхдээ томоохон хагалгаа хийдэг эмч мэрэгчлэлт нэмэгдэж байгаа. Энэ нь эрүүл мэндийн салбарын хөгжлийг тодорхойлогч тус салбарт ажиллаж байгаа зарим мэрэгчлэлтний хувьд өвчтөн буруу эм тариа өгөх зэрэг алдаа дутагдал гарах тохиолдол гарсан. Тэгвэл олон улсын стандартад нийцүүлэн чадварлаг мэрэгчлэлтэн бэлтгэх, эрүүл мэндийн салбарт суралцагчдын мэдлэгийг дээшлүүлэх зэрэг олон таатай нөхцөл бүрдүүлэх ISO 9001 2015 стандартыг хэрэгжүүлэхээр болсон байна. Хамгийн аюул гарах үр дүн гэж ойлгож байна. Тэгэхээр ерөөсөө энэ тусламж үйлчлэгээ маань эцсийн дүндээ юу юм бэ гэвэл хамгийн товчхоноор хэлэхэд энэ ISO 9001-ийн хамгийн эцсийн үр дүн юу гэвэл та нэгэнт ямарваа нэгэн бараа бүтээгдэхүүн нийлүүлж байгаа бол чинь манай соёлын салбарын мэрэгчлүүд билдэж шүү дээ. Яг энэ улсын дээрэс нь тэрийг давтан сургаж байгаа бол хэрэглэгч чинь юу хүсэж байгаа юм бэ? Тэрний шаардлагыг хангаж байгаа юм уу? За эргээд гарсан бүтээгдэхүүн чинь яг сэтгэл ханамж нь ямар байгаа юм бэ? Зөвхөн тэр хэрэглэгчийн санаа сэтгэл ханамжихээс илүүтэйгээр жишээ нь энэ сувилагч нарыг бэлдэж байгаа энэ сургуулийн хамт олон чинь ямар байгаа юм бэ? Энэ одоо сургуулийг удирдах байгаа хүн ямар байх хэвээр байна? Тэр багш нь ямар байх хэвээр байна? Тэр оюутнууд нь ямар байх хэвээр байна? Энэ чинь өөрөө машинаар бол нэг маш том дугуй эргэж хэлж байгаа юм. Бид нар шинэ одоо өөрөө сайн бүтээгдэхүүн үйлдвэрлэхийн тулд зөвхөн бүтээгдэхүүн дээр анхаарах биш. Тэр нь заавал цогц менежмент хөтөлбөр гэхээс илүүтэйгээр бэлдэж байгаа тэр үйл явцыг өөр нь стандартчлах хэрэгтэй байна. За бид нарыг хөгжсөн гэж ярьдаг олон асуудлуудыг шийдэж чадсан газрууд бол яг энэ зарчмаар явсан учраас бид энэ рүү алхах нь бол гарцаа байхгүй зүгээр шинээр санч сэдэж хийж ийн гэхээс илүүтэйгээр үнэхээр манай нийгмийн бидний өмнө гарцаа байхгүй тулгарч байгаа шаардж байгаа ийм л ажил гэж ойлгож байна. Олон улс энэ боловсролын салбар боловсролтой боловсон хүчин бэлтгэдэг байгууллагуудад тавьдаг шаардлагыг өөр болгож байна. Тэгэхээр бид энэ чанарын удирдлагын тогтолцоо ISO 9001:2015 гэдэг нэ стандарт олон улсын стандартыг хөтөлбөрийн яамны дэмжлэгтэйгээр бид энэ сургууль дээр хэрэгжүүлэх гэж болж байна. Энэ бидний манай энэ их сургуулийн бүсийн шилдэг их сургууль болох гэсэн зорилготой зорилгыг биелүүлэхэд зайлшгүй шаардлагатай нэг хэсэг юм. Уг стандартыг хэрэгжүүлж эхэлснээр олон давуу тал гарна гэдгийг хэлж байгаа. Тодорхойлбол эрүүл мэндийн чиглэлээр иргэд хүрэх тусламж үйлчилгээний чанар нэмэгдэнэ гэдгийг хэлсэн. Ямар нэг улс орны хөгжлийг тодорхойлбол иргэд нь эрүүл хөдөлмөр эрхлэлтийн байдал нь тогтвортой, эдийн засгийн хөрөнгө оруулалт сайтай байх ёстой гэж дүгнэдэг байна.